онд 76 тойрогт 262 нэр дэвшигч 76 суудлын төлөө өрсөлдөж байв. Аймаг бүрт жижиг тойрог болгон хувааж 76 тойрогт нэр дэвшигч өрсөлдсөн гэсэн үг юм. 2008 онд улсыг бүхэлд нь 26 тойрогт хувааж 356 нэр дэвшигч 76 суудлын төлөө өрсөлдөж байсан. Өөрөөр хэлбэл нэг аймгийг нэг тойрог болгон хуваасан гэсэн үг юм. 2012 онд 26 тойрогт 76 суудлын төлөө 544 нэр дэвшигч өрсөлдөж байна. 354 тойрогт 190 намын чагсаалтаар 48 нэр дэвшигч тойрогоос 28 нэр дэвшигч чагсаалтаар сонгогдож байсан юм ба. Тэгвэл 2016 онд сонгуулийн ерхий хорооноос улсын хурл дөрвөн байраад байгаа саналаар бол жижиг тойрогт 76 авалгаж нэр дэвшигчдийг өрсөлдүүлэхээр төлөвлөж байна. Зарим улс төрчид ухралт гэж нэрлээд байгаа. Учир нь за бид 2004 оны сонгуулийн хууль руугаа эргээд очсон мэт дүр зураг эндээс харагдаж болох нэ. 2004 онд жижиг 76 тойрогт нэр дэвшигчид өрсөлдөж байсан юм. Харин одоо аймаг орон нутагт хуваарлагдсан мандатын тоо харьцуулалтыг харцгаая. 11 аймаг 2 дүргийн мандатын тоо 2004-2008 оныхтай ижил буюу өөрчлөлт ороогүй. Харин 8 аймгийн мандатын тоо дуурсан байна. Тэгвэл эсэргээрээ 2 аймаг 4 дүргийн мандатын тоо тус бүр нэмэгдчихэ. Ерөнхий задрагаг удаа харцгаая. Мандатын тоо хэвээр аймагуд: Архангай, Баян-Улгий, Баян-Хонгор, Дархан, Завхан, Сэлэнг, Ховд, Хинтээ, Сүхбаатар аймагуд тус бүр 3 мандаттай. Баян-Гол дүүрэг 4 мандаттай. Говсүмбүр, Дорноговь, Өмнөговь аймагуд тус бүр 1-2 мандаттай. Мандатын тоо дуурсан аймагуд: Өвөрхангай, Төв, Хөвсгөл аймагуд 4 мандатын тоо байдаг байсан бол энэ удаагийн шинжилгээр 3 болгож бууллаа. Дорнод, Увс аймагт өмнө нь 3 мандатын тоо байсан бол шинэ өргөн бариад байгаа саналаар тус аймгийн мандатын тоог 2 болгож бууллаа. Харин Булган, Говалтай, Дундгов зэрэг аймагуд за өмнөх жижигсэн мажоритар тогтолцоогоор сонгуул явуулдаг байхад 2 байсан. Тэгвэл энэ удаа тус бүр 1 болгож мандатын тоог бууруулсан байна. Одоо харин мандатын тоо нэмэгдсэн аймагуудыг нэрлэе. Орхон, Сүхбаатар аймагт өмнө нь 2 мандатын ирэх олгддаг байсан бол энэ удаа 3 болж нэмэгдэнэ. Нийслэлийн 4 дүүрэгт мандатын тоо нэмэгдсэн байгаа. Тухайлбал Хан Уул, Баянзүрх, Чингэлтэй, Сөнгөн Хархан дүүргүүдэд нэмэгдсэн. Баянзүрх, Сөнгөн Хархан дүүргэд өмнө нь 4 мандатын ирэх олгддож байсан бол энэ удаад 6 болж нэмэгдсэн байна. Чингэлтэй дүүрэгт 3 мандатын ирэх байдаг байсан бол энэ удаад 1-ийг нэмж 4 болжээ. Харин Хан Уул, Багнуур, Баг Хангай дүүрэгт өмнө нь 2 мандат олгогдож байсан бол энэ удаад 5 мандатыг тус тус олгосон байна. За дээрх тоог бол сонгуулийн ерхий хорооноос өнөөдрийн байдлаар улсын хурал дөрвөн бариад байгаа тоон үзүүлэлт, за харин хэрхийг улсын хурал шийтгэл өгдөг байна.